Нийцсэн хэрэгжүүлэх хуулийн төсөв иргэдийн тархи ухаасан авилгал хахуул. Энэ бол хараалын сонгуульд ажлын дагуул. Эхлээд хэдийг тэгээд илүү садаг гал төмөр гарч ивэл саарлалд дээр шатах. Ша шин тэрийг хослуулан мандуулах, ха чин амлалтаар цэнгүүлэн жаргуулах, хонгорох явдлаар ардаа амьтадтай чадруулах, зэргээр хорвоогийн зовлонгоос хагацуулах, диваажин зуучлах, шар дээлтэй энэрэл ивээлтэй аврагч, ядуурлаас аврагч, хямралаас гаргагч, нэгэрлэг хүмүүсийн хэлэх үг, хийх үг зөрүүл гисгэн зэрлэг тэднүүсийг хэл. 4 жилд ганц удаа амьдрах стратегитай, ядуу муудыг шүдэх балмад характертай, эрхэм гишүүн нэртэй 76 писта, эдгээрэл нэг болоо та нар битгий шаа. 4 жилд ганц удаа амьдрах стратегитай, ядуу муудыг шүдэх балмад характертай, эрхэм гишүүн нэртэй 76 писта, эдгээрэл нэг болоо та нар битгий шаа. Төрийн жолоо болсон болоо харин одоо бие бодоод өөрийнхөө дарах хорвоон дахныг олоход мөнгөө сожоод үгтэй галаад шууд л гаргаад 4 жил жарга зурагтаар маргаад байдаг 76 төгсний биш өдөө зоос татаж гишүүн биш босс болж төрийн орлогоос шааж хувиа бодох новш бас гэрээ хэлж та бас өөрийг хилдэж хоосон лоозон яхаас зашгүй гулгар цагаан хорхой нууч. Чингис хааны байлдан дагуулж байсан Монгол улс өнөөдөр мөнгө нүцэн анхны алдаатай хятад дүрс. Монголоор дүрс хүмүүс өөрсдөө хуурсан тэнэг засаглал гаж бодох эрхгүй байдал өөрсдөө хүнээс уулздаг. Ерөнхийлөгч, ерөнхий сайд гишүүд хууль завхаарл газар нутагтаа бусдад хувааж олгох гадаад бодлого этгээд зэвүүн байдал зөвхөн Монголыг тойрсон. Худлын гишүүн нэг хэлсэн хүмүүс нарсан торигдсон. Та нар шиг хамгийн олон дээд сургууль төгсөөгүй. Та нар шиг хонгорон бусдон байр байшин машингүй. Та нар шиг бүхнийг чадагч дээд албан тушаалгүй. Ганц л зүйл надад би улсаа хэзээ ч хулдахгүй. Ард түмэн хоосон амлалт ачин удахгүй. Ардчилсан хувьсгалт намууд хэзээ ч түгшихгүй. Парламентэд тэрүүн шуугиан хэзээ ч дамжихгүй. За одоо хангалттай шаа, энэ бидний уриа. 4 жилд ганц удаа амьдрах стратегитай, ядуу муудыг шүдэх балмад характертай, эрхэм гишүүн нэртэй 76 писта, эдгээрэл нэг болоо та нар битгий шаа. 4 жилд ганц удаа амьдрах стратегитай, ядуу муудыг шүдэх балмад характертай, эрхэм гишүүн нэртэй 76 писта, эдгээрэл нэг болоо та нар битгий шаа. Авилгал хээл хахуул байхад хэн баян? Ардын асуудлыг бүлдөн тэд таягдан хайн ноцыг олуула гэдэг шиг төсвийг далан зургуула. Хуваах гэж улсаа гоожуулдаг цөөн та нар юм уу да? Гэжнэн энгийн ардын хавиганд байх ёстой өөх хэдэн гишүүдийн гүзээ бүксэн орсон болоо хөөх. Шороо татсан чи хороо лутхадгийн усны дараалал зогсох хүмүүс та нар ям дахиад худлаа шаана. Мөнгө цаас биш хоол идэх ходоод тэдэнд идэх зүйл нь эсэргээрээ одоо ганц амьдрах амьдрал өгсөн байтал хэд хэдэн удаа амьдрах мэт даашлах ардчилал гэсэн нэрээр халдварж хийсэн доройтол авилгал хээл ахиулаас үүссэн ядуурал коммунист үзэл суртын залгамж халаа үлдэгдэл шижидийн нийгэмд байх л нэг гүйцэгдэл. 4 жилд ганц удаа амьдрах стратегитай, ядуу муудыг шүдэх балмад характертай, эрхэм гишүүн нэртэй 76 писта, эдгээрэл нэг болоо та нар битгий шаа. 4 жилд ганц удаа амьдрах стратегитай, ядуу муудыг шүдэх балмад характертай, эрхэм гишүүн нэртэй 76 писта, эдгээрэл нэг болоо та нар битгий шаа. Хэний бас юуны төлөө хэзээ үхнэ гэж. Right. Wabbit season. Wabbit season. Wabbit season. Wabbit season. Хорвоо ертөнц амьдрал дээр зовлон жаргал гэж айрхын хүн шиг амьдрахын тулд яах ёстойг мэдэж арайхийн хоосон мөрөөдөж байсангүй би хүсэл мөрөөдөл рүүгээ тэмүүлсэн. Зорилго минь замаа гэрэлтүүлсэн, эргэцүүлсэн. Дэлхий бүстэй тогтворгүй бас харанхуй хүн төрлөختөн амьдарч үхэн төрөн сэрэг бас шахуу хүнээс амжиж аз жаргал руу хүнхээр алхам ярангу зарим нь нарангийн зарим нь гутран бас залхуу тэгш биш хүний амьдрал диваажин бас таамал юм да. Бүгдийг өгчөөд үхлээр солиод авдаг нь чамал юм да. Төрхөөс үхэх бүгд л заамал юм да, ганц л заамал юм да. Гутарах юм да. Хурц. Заасан асуудал хүн чанар сэтгэлийг минь сэжиж тарих бодлыг минь хийсэж гэм нүглийг минь уучлал өршөө гэж бурхны өмнө шөнөө өглөө агнаран гинхийг хүлээн орондоо хөрвөн. Амьдрал бол хоол, гэхдээ амьдарч байгаа болохоор бусдад хоор хийхгүй бол олдоохгүй идэх хоол, эцсийн зогсоол ирэх зохиол. Яах ч үгүй байх л тохиол, амьдрал ингэсэн тохиог ойлгохгүй тэрийг дахиад. Ганц биеийн доор, гачлан зовлон дотоор гарцайсан болоод үгүй гэж худаал хийх ёстой одоо бодоод үзэхэд амьдрал гэдэг хотод жаргал болоод утга нь олдоно гэвэл харин хийх нь холоо. Байсан хүмүүсээ хогийн сав мэт хүмүүсээ. Хосон хүсэж тэмүүлсээ хөөрхий хэмээр бодох би. Хүнээ байсан хүмүүсээ хогийн сав мэт хүмүүсээ. Хосон хүсэж тэмүүлсээ хөөрхий хэмээр бодох би. Цэрэн зүүд мэт машин амьдрал бүрэн тамлал. Эргэцүүлэн бодох төрсөн зовлон дүүрэн шаналал. Алдах эрхгүй тэгвэл сүйрэх хандлага. Хараал эзэн тогтолцоо цаг шүүрэх шаардлага. Надад олдсон ховор боломжуудын аталт. Хоронд өртсөн зогс болгоомжлуулан цагт нь дутуу хайрыг харна. Хармаас эсэх аятна ингэх тусам түүнийг биш би өөрийгөө үзэн ядна. Новш утга учир баян тэнэгийн халаас надаас шүүх хүсэн зөвхөн бүгдний золиос харагдаж байна. Ховлын үзүүр дасаасан шүдэнц өндөг дусан хутаг төв идэгсэн хоосон ертөнц. Залуу нас бидэнд байна өргө хараад ус толинд амьдрал зүгээр жүжиг ямар ойдонд чи тоглож байгаагаа мэднэ. Өргөө сайн хөгжүүл нэг шат ахиул тэгэхэд дарууж эсвэл гайхуул. Би зөвхөн би гэдэг болмоо зуршил. Бигийн ард дээр үсэг нэвчүүл тэр нь оршил. Болж үсэг хаалганы түлхүүрээр нүдийг энэ ертөнцийн гэрэл гэгээ битгий бүдийг. Хүнээ байсан хүмүүсээ хогийн сав мэт зүйлсээ хосон хүсэж тэмүүлсээ хөөрхий хэмээр бодох би. Хүнээ байсан хүмүүсээ хогийн сав мэт зүйлсээ хосон хүсэж тэмүүлсээ хөөрхий хэмээр бодох би. Амьдрах утга алга гэж том тавилангаа харах уу? Зовсны эцэс зовох уу эсвэл эсрэгээр жаргах уу? Бидний заяа хэний гарт байна бурханд эсвэл 76. Их эдсний дараа өнжих ирээдүйд хэрэгтэй сургаал. Өнгөрснийг тэд тоохоо больсон ирээдүйг анхаахаа байсан тэдний хайсан гэж чаасан ирээдүйн өөрсдөөс нь найсан. Тэдний амьдрах хэв маяг нь хуулийн том онгорхой байсан. Өнгөрснийх нь халамж тав харин ч бүр тонгорхой болсон. Тэгээ бид яг яах юм бэ? Хэн бидэнд заах юм бэ? Хэдийн үед хэний хийсэн үйлийн үр нь бид юм бэ? Цаг нь болсон тохиолдлыг ухаанаараа хэмжин. Нөхцөл байдал тэдний таалц өөрийнхөөрөө тэмцэн. Хүн бүхэн өөртөө бодон сайхан амьдрах хэрэгтэй. Хүч хүнийг хүчтэйгийнхээ хөдөл хөглөх хэрэгтэй. Буян нүгэл цаг алга хаач байх өдөр шударга шүүхэн. Бурхан угаас өгсөн үлдсэн муухай чүхэн. Хорвоод утгагүй хүнээ байсан хүмүүсээр. Хүнээ байсан хүмүүсээ хогийн сав мэт хүмүүсээ хосон хүсэж тэмүүлсээ хөөрхий хэмээр бодох би. Хүнээ байсан хүмүүсээ хогийн сав мэт хүмүүсээ хосон хүсэж тэмүүлсээ хөөрхий хэмээр бодох би. Чилээнээс биш кайфын төлөө жолоо гарсан. Бүх талаас хамууд хашгирах өмнө шоу хурлан. Нийгмийн тусалцаа миний чадвар бүгдийг даа. Гарсан газар хаа байсан ч үлдэн дээр цаана. Зам дээр би бол хаан гэж зарим нөхөд чаан. Зайл гэж амын таглаад гişгүүд би лалаан. Тэр мөнгийг нь хараад идэх зорьсон зүйл нь кайф. Гэсэн бодолтой нэг give me a five. Эдгүүш нар гутаасан зугтаасан лалрын тэр пиц та нар ирээдүйн ирээдүйн жүжиг хүртэл болгон нухацтайгаар. Хуулийн дагуу бидэнд хурд хийх боломж байхгүй. Хилээ гэхдээ дүрэм хэтрүүлэх цагтаа бандаа сайхгүй. Итрэ болон түүний хүмүүс энэ үрийг тунхаглан. Энд ч бас миний хамууд бидний яд мунхаглан. Алив хамаа гişгаza Алив хамаа гişгаza Алив хамаа гişгаza Алив хамаа гişгаza Бидний хасаа насаа мал тулаанда гişиг. Дүрний дөрөв би төгжмөр их хөгжмийн харин дөрөв equalizer. Тамигасаа соронгоо тосороо булаах хамаг боцоо мөнгийг хичээдээ шулаах. Залуу насанд эрсдэлээс бүү ирэх хүч байна. Өрөөсөө энэ бидний өрөө. Чадахгүй бол бидний дагаж бүгдээрээ. Чанар часаа бусдад харуул. Чанар сатаа машин усан ингэдэг бүмэ. Хүний араас хөөж усан хөргөн хүмүн. Юу болоо тэгж өөрөө чийсэн. Ямар байсан бидэнтэй 2016 бидний албан хамтран V6. Орон цагаар хотын замаар бид нар саваа гүрдэн. Нүдэн чодо бараг хамаа намаа гүрдэн. Орон цагаар бид хотын замаар бид орон цагаар хотын замаар бид нар саваа гүрдэн. Алив хамаа гişгаza Алив хамаа гişгаza Алив хамаа гişгаza Алив хамаа гişгаza B W M N M D U G. Гудамжны хурд хүчний наадам сойсон шин төмрөлөг мэ. Түмнүүдийн теори зам дээр flow ашиглан теори гүсгэн төлбөрлөө юга хүлээ хөгжмөө чангалаад газааны мэ. Chaser BMW Benz was Энэ чухал шай болон кацын бас аахан суухан. Давчны чатын 6 самгуулан хаалын бэт турбогоо хаслаа шүтэн дараа юу жудаа гарахгүй сайхан стасан bye bye. Энэ skyline чамайг тань энэ хаслаа ямбига урдууснаас таксинд яв зүлгөө хамаа. Тусан хазаад харасагта сүгдуграа oh fuck. Захарал хэдэг урагшаага зүтг юу ч гэсэн сүлжэн чихэн ка. Аль тусан хурдны талаар кат өгөөж бас тисаа наад тусан флоремара хүч аваа зам дагалаа. Клик клик бум нүдэлч B6 crew. Үзүүчэн энэ бол бидний гүйцэгдэшгүй хурдан нэлэн өрөө дуу. Алив хамаа гişгаza Алив хамаа гişгаza Алив хамаа гişгаza Алив хамаа гişгаza Дэлхийн эцэг нэр чи хурдны хаан. Хажуугийн хүүхдийн дэргэл тугтлан шаа. Хорингийн чи хурдны дуугуйтай талд. Өндөр хэмжээний хөдөлгүүрийн шаталт. Хяналтын самрын зүүнний байх заалтан. Дээд цэг нь байх болно V6. Сагсан гаруудын унаа газар бүр наалтан. Гიშгэж хамаа бид хараал эцэг клик клик бум. Эйо, сайн байцгаана уу? Клик клик бум. Уулзалтаагүй удсан байна гэсэн зогсоогүй энэ төрсөө. Дэмжигчид, үзэн ядагчид аль аль нь бидэнд байсан. Тэд бүгд бидний агаараар хооллож байдаг. Бид өөрсдөө хоолоо зооглож байна. Үүнийг хийсээр байна. Сонс, наашир тухлаж байна. Энд клик клик бум. Бид нар зогсоогүй байна. Цаашдаа зогсоолтгүй дайрна. Мэддэг нэг нь мэднэ, мэдэхгүйдийн сонсголгүй тайрна. Үүнийг хийж ирсэн байна. Тэг зэг дуу шиг их. Хүмүүс мэднэ биднийг click click boom гэдэг. Зовлон шиг тэр шиг дууг чиний сонор түргээд 10 хэдэн жилийн нүрийг өсөө үргэлжилсээр бодит зүйлийг илэрхийлсэн шүлгийг хоймор түгээж бод тэгээд нүү гэдгийг чам болов хүлээсэн. Нөөмэй хэзээ ч худлагдаагүй нүүдэлж ирсэн чүүч мартаагүй гижнүүд юм гэсэн цунцлагдаагүй нүгтэйгөө хүнд үед хай зугтаагүй өөрийнхөө бүхнээ сольж урмаагүй хүрээгээ дэлсэн ч хольж удаагүй хүнийг л хийдэг ч давтагдаагүй шинэ зүйлийг хийсэн ч удагдаагүй. Хар цагаан ертөнц өөрийн өнгө төрхөө төлөөлж алдаагаад ирэхэд хуль хэдэн аль хэдийн зурч гарууд хүлээн зөвшөөрч чихэндээ арчин бүлээн чинь тавьж ирсэн доо. Нууцыг эргүүлэн шидүүхээ. Нууцыг илрүүлэн хэдүүлээ. Junior Kid is doing it. Junior Kid is doing the shit. Нууцыг эргүүлэн шидүүхээ. Нууцыг илрүүлэн хэдүүлээ. Junior Kid is doing it. Junior Kid is doing the shit. Дамжуулах үгс мэн дамжуулдан амтай дарчуухан зайтай толгой бол сайнтай даруухан зантай хамуулгийн хантай дагуулах хүнтэй үлхөдлөх хүнтэй. Эвийн ичиг барих нэгч бүр эргэх цаг болох биднийг нэг суул эрхэмлэх хүмүүсийн төлөө нэг зүгт эргэлзээгүй хөдлөх клик бум бүр. Та философик минь ха боловсролтой хулиган клик клик бүүмийн сум рамын олигарх. Ямар ч харилцаанд өөртөө эзэн байх микрофон барьсан ка пинк ринг гэлэлцан түмэн зүйлийн тохиол түүний хажууд хэн хэн байх бэрхүүж бай ноён нуруус их муусай чадахгүй ч бай хамт байхад түч байна дайрна. За юу байна 50. Хууцыг эргүүлэн шидүүхээ. Нууцыг илрүүлэн хэдүүлээ. Junior Kid is doing it. Junior Kid is doing the shit. Хууцыг эргүүлэн шидүүхээ. Нууцыг илрүүлэн хэдүүлээ. Junior Kid is doing it. Junior Kid is doing the shit. Ур зүг хатуу зөөлөн хүн хүнд хүсэлт нь хүргэх оноо алдаа бүхэнд чамд өгдөг тэр feeling тэр дон. Адреналин rap trap hip hop rock. Рингэн дээр 7-0-ийн харьцаа. Амжилтад бүлүүхэл чиний барьцаа. Долоод ордож алив бос хамаа ялагдаж өндийнхийг бас амьдрал гэдэг. Тэд нэг иймэрхүү байвал яаж юм? Амьдралын олон зохицолын аль дээр нь чамайг аюул огтож байгааг чи мэдэхгүй. Чи ганцаараа хэн ч биш. Чамд хам хэрэгтэй. Гэхдээ хэн нь хам шиг хам эсвэл хам биш байсан бэ? Хамаа. Амьдралын агаар нарын хаяа хүйтэн сайлыг хүлээн алдаа оноо гам давсах хамын хажууд бүлээн амьдрал аяганд хийсэн зовлон жаргал үзэж цадах алган зүйлийн тамхи хугарах айч хувааш татах зориг ухаан зогсож хүүгээр бэрсийг идэх зорьсон сансан мөрөөдөлтөө хамтаа заавал хүрэх. Чи бол миний ах, чи бол миний дүү. Клик клик бүүм энэ бидний хайрын дуу. Саати хамтар пистакуудын нар магнет хуйга үргэж дотроо бидний төлөө чарман байна. Өөр юм хэрэгтэй бол блэкинг-үүдийн харманд байна. Чи бигийн бодол шинэлэг хүчин санааг хань. Амрагийн инээд амар тайвныг бидэнд өгөөн. Асуултын бүтээл дүрсэлсэн их шиг хөгөөн. Аль үнэн майдас гарах буруу алхам зохион аяхуу ба хэмнэлийг зүгийг бидэнд зориулж өрөөн. Кагийн реги дуунууд охины минь бүүэлэн хүүе энгэх завсаргүй гудамжийг бид нүрээлнэ. Бид бол хам үргэлж хамт байх нь жам. Тийм ч учраас нэг чигт амьдралын минь зам. Амьдралын нэгэн зорилго уртаас урт зам нэгдэж алдрын өөдөөхөн төгөө оюун ухаанаа дийлж инээсэн бүхэн дайсан үйсэн хүн худал хуурамч ил буу байсангүүгээр зэвсэг гараар туулж төрсөн газар унсан ундаасан эцэг эх өөрч тэр бүгж маялах үзэл бодлоор таарч хоёр хаан ард бүхэл хонгил руу гэж тэнэгсэнгөө нэгэн бүхэл ардын системийн агуул бутарсангүй. Нэг чигт нэр нэгт хамт алхах. Хомээ. Нэг ч байсан түүний үргэлж яв. Хомээ. Хамын хайрыг нийгэмж бүтээр хамууд ах дус болдог цаг хугацаа. Өнгөрөхөөр. Нэг чигт нэр нэгт хамт алхах. Хомээ. Нэг ч байсан түүний үргэлж яв. Хомээ. Хамын хайрыг нийгэмж бүтээр хамууд ах дус болдог цаг хугацаа. Өнгөрөхөөр. Гаруул бууж идэхдээ гаруул буусан гэхдээ гаруул мууч идэхдээ алив хамаа гэдээ. Гэхдээ халтрах үед минь тэднээс хэд нь үлдэхийг хэлдэ хэн нь хэн бэ? Цаг хугацаа зөвхөн гэрчлэн хамаа. Гэсэн үгийг хамаагүй битгий хэл үгсэн ч хамтаа.. Байсны нандууд гэдгийн пистакуда. Миний хамууд үргэлж сугтаа. Гаргаад хад бэлэн тулаа. Үл таашин чухал зүгтаа. Ялалтыг тунхаглан пистамын чимэхий. Үзүүл тэдэнд хүндлэлийг. Би бол тэд, тэд бол би. Нэгэн бүх л би. Унвал түшээд үгүй. Хамууд байхад үндийн. Ганцхан зүйлийг бүү март, энэ бол хүндлэл. Homie. Одоо дисан өнгөрсөн биш өнөөдөр ай. Өнөөдрийгөө үзэн бол маргааш нөгөөдөр шаа. Байцаалаг үзэл цаашдаа money for life. Үгүй дээ энэ бол ахан дүүс homie for life. Yeah. Цаг хугацаа биеийг хүчээр босгож хүндлэлээр хамаа байсан цайзан дээрээ зогсож өөрсдийн өнгөрснийг харахаар гайхамшигтай болно. Хэцүү үеэс хамгийн хайрын гайхамшигтай голонд бид нар хамарсаар амьдартай горигл авирсаар байна. Цагийг хүлээж чадахгүй илүү даварсаар байна. Юу гэж гарал нэг биш, лавл нэр биш, дотоод үе эзэлийн холбоосоор залгагдсан нэгдэл. Нэг чихт нэр нэгт хамт алхах. Homie. Нэгч байсан төдий хүндэлж яв. Homie. Хамгийн хайрын нэг гэж Гүтөө. Хамууд ах дус болдог цаг хугацаа. Өнгөрөхөө. Нэг чихт нэр нэгт хамт алхах. Homie. Нэгч байсан төдий хүндэлж яв. Homie. Хамгийн хайрын нэг гэж Гүтөө. Хамууд ах дус болдог цаг хугацаа. Өнгөрөхөө. Наран өдрийг гэрэлтүүлээ жаргаг шиг эхлэл бүхэн төгсгөл авчрах шиг энэ дууны төгсгөл дараачийн эхлэл шиг эцэсгүй элэгдэх хугацааны гажуудал шиг санагдаж байна. Хайрлах зүйлс нь бидний хажууд байна. Чамайг хүндлэх хайр миний дотор байна. Цоглог зүрхэн чиний хайр энэрэл энэ гэр бүл бидний дэлхий. Клик бүүм илээ нүдэнэ гинжин тогтолцоогоор цувруулан бид үгүүлэн үгээ хэлдэг хэдэн зүйлээ 8 9 4 зүгээр хинээс чимээх үгүй химнэл хэлдэг түгээр үгүй ахын дөө бид нар чиний хувьд аав чинь байна. Америк зурагтаар яригсны тархи таавч байна. Бидний хийж байсан CCP-ийн гарчигтай бидний дутуу элэг сэтэд бүгдэд салаавч байна. Цэвэн мандалт хавын тэргүүн өдөр хуран чуулна. Эргэн сандалт суухыг хугацаа өрн дуудана. Цогцон би эцгийг нэг агараа дурандуулна. Гүйдэг шиг гаслуу чуулын бух шиг урандуулна. Хоцны ухаан цаг нь болохоор чинийг шоронжуулна. Төрсөн яваа нүхийг хариулан гэр оронжуулна. Чиний нүүрэнд хөнтөн аль дугуйд оромжлуулна. Хүүхдүүдийн аманд чихэр хийж урамшуулна. Эргэн ирсэн ахан дүүс дэлхийг доослуулна. Мэдэх чадах бүхний эцэс цэгийг онцлуулна. Чихэр гэсэн ишиг аваа сонсгуулна. Өнгөрсөн бүхэнд хүндлэл үжиж тусах болно. Онгол тааллагч горч үйлдэл найрлагч ойсго таавар тааварлагч үхэл гэрэл дагуулагч гавл тарих зарлагч од гаригсаар нисэгч гудамжинд савхис аврагч хар хөгжим донтогч түүхий бичил заахан дүрс цэцэн үгийн дүрс тохиолдол үлдэх сүнс хар шид төвчл төгс бөмбөг дахин угсрагдана бахархал дахин сэрнэ. Хараалын үгээ дуцалдал руу зүглүүлэн харин мартах зүйлээ бүгдийн өмнө үглүүлэн цагийн гороо бусгаа тэнэг хүнээр зөвлүүлэн үл хөдлөх хөргийг чиний тархинд өвлүүлэн. Сайхан муухай би засан шаргайсан буу. Сайхан ертөнцийн гүн рүү ангайсан дуу. Ахин шүтээ зурж асаасан зуул. Хэзээ ч хэм зүйл тусаасангүй. Амрын гэрээ би nomad. Яг тийм I'm back. Хүчний мэрлэн бүлэгтэй би миний орон зай. Бузар булаа бүхнийг түгээгч гэлүү түмээ. Бидний нэрээр хүн зодно гинэ би саку сонсож бай. Клик клик бүм нийгмийн дайсан гинэ. Бидний ша. Клик клик бүм хэрүүл хайсан гинэ. Бидний ша. Хүүхдүүдийг буруутгадаг гинэ. Бидний ша. Бүгдээрээ золбон гарууд гинэ. Бидний ша. Бидний ша гэж хэлдэг болохоор бүдүүлэг канангууд би станар байна гэж ойлгоод ба та нар бусдаасаа онцгойрон хараалын үгээрээ яатсан гангста дүрээрээ уучлаарай ахын дүү нар бид нар тийм биш ээ. Нийгмийн дайсан болох дээгүү зүгээр л үнэнийг нь хэлсэн хэрүүл хайсан биш ээ. Үтсэн бистагийн хариуг нь барьсан. Түвхэн шанан нэг хэрүүлэр можуудаа эргүүлэхдээ бидний нэрийг бид хэзээ л тэнгэр газар хэлэгнэ. Ер нь хамаа алга биста бүгдийг хараал идэг. Үзэг цаас минь нийлэхэд хууль эрүүгийн зүйл зүгээр цаас биста. Сугуу цааш талдаа клик клик бүүмийн алдар үргэлж зурайтан санджаа. Сайхан муухай би засан шаргайсан буу. Сайхан ертөнцийн гүн рүү ангайсан дуу. Ахин шүтээ зурж асаасан зуул.. Хэзээ ч тэнэг зүйл тусаасангүй. Сайхан мухагийн завсар шагайсан буу цахим ертөнцийн гүн рүү ангайсан дуу ахин шүтэнцээ зурж асаасан зул хэзээ ч элдв хиймэл зүйл тусаасангүй. Хиймэл ертөнц зогсохгүй битгий ай тэмцэл байн баруун зүүн чиглэл чинь хөгжин нийцэл дүүрэн бай. Надаас гадна тархинд дүүрэн байгаа бодлоо чицэл дүүрэн бичсэн тэднээ шүрэн гасан дуунууд үнэт зүйл минь өнгөрсөн түүхэн дэлхийн түүхийг би сүхэн гэдээ сонгуул гэж бүгд би 776 нэгээр мөнгө олох тэдний нэгийг хараад яаж амуулэхийг битгий шагаад ашгаалж ард түмэн бодов нэгийг удаанчдын анхны сэдийг мөнгөөсөө хаслаа. Үд хэдэн хөрөнгө маань дотоод хадгалаастай талхан нэг дэлхийсээ хайр дутсан ард түмэн түнцэн хүний тэтгэл чанар клик бүүм. Амьдрах хэрэгтэй хүн хайрлах хэрэгтэй. Хүн хүнтэй хүн хэтэрхий хэрэгтэй. Айцаах хязгааргүй орчлон тулаад мөрөө эргэж нэг харахад аанчтай. Дэлхийгээс том гэж өөрийгөө би зүүрлэхдээ үгүй ээж аргагүй хүн гэдгээ ойлголоо. Хүн гэдэг аюултай хүйтэн нэр томъёо. Өөдөө хэсэг үгүй доошоо хэцүүгүй хэлээ. Тожго минь чи миний үр болно. Хожим зүйл чиний чихэнд хүрэх болно. Гайхалтай нүдээс нь зүйл нь байх л болно. Төрөөд өгөх миний амьдрал болзгоороо болно. Сайхан мухагийн завсар шагайсан буу цахим ертөнцийн гүн рүү ангайсан дуу ахин шүтэнцээ зурж асаасан зул хэзээ ч хиймэл зүйл тусаасангүй. Цаг хугацаа, хүний мөн чанар, ахан дүүс, эв нэгдэл, энх тайван. Дасыг хүрэхгүй хаданд дахиад үсрээд хэрэггүй. Клик клик бүүм эсгэрэх сум.